Bella. Гараа өрг. Сирав эрэг. Тэрнийг шалга. Хэмьон. Хэмьон. Сизуке. Зүгээр дээ. За ирэх юм ээ. Одоо бүр тэрний төлөө бүжгэлдэг болоо юу? Дараа нь яах вэ? Дараа нь тэрний төлөө яах вэ? Юу? Бутаныг бөмбөг дэлбэлч гэж багт. Дайчгүй юм. Хэмьон. Бид өөр өөр төрлийн хүүхэн дуртай юм. Тэгсэн ч нөхөрлөлөө хадгалж үлдэж болно биз дээ. Чанаа. Гэвч. Тэлбун чинь. Чи бол их гүрний Япон улсын эрх. Харин би солонгос хүн шүү дээ. Чи ялалтын баярт ирэх үү? Бич террор пакийг дахиад алдчих шиг боллоо. Кашке. Яв та. Хоёла манчуур уцхтээ. Тэнд очиод эхлээд хөрмөө тайлчих. Бодоод үзлээ. Тайлчих л да. Надад хэдэн мөнгө үлдсэн. Одоо тайлчих л да. Би чадахгүй. Наан чи нүх гарчихсан байна. Энэ чигээр хөлгөнгөө байж бай. Хурд өгч.
어이 말 좀 멈추대. 잠깐. 그래 그래. 대신이 죽은. 미니 메리 소주 헐드슈. 나지라. 나실. 아무리 빼앗긴 울사 보사 절지 아블라겟 야물 히리고 하여 그게 다 보세요. 지 서동스 길리를 도울한 돌드 아미도 하스다 슈티 디르치 나드자르 갈 비시키죠. 뭐 그런 게 다 아미디 야우하 살아있는 게 알겠죠. 해미언트 오늘은 당신 미 오늘 чамаас дахиад луурчглаа. Чамаг орхиж явмааг байгаа боловч당신 өөр сонголт байгаагүй гэдгийг өршөөхөрөө. Кросс баггийн өмнө чамд сайн хандаж чадаагүй дэ. Чамсай хандаж чатаагүйд намайг үнэхээр уурчлаарэ. Ахыгаа эргэж ирсний дараа би чамд өдрийн хоол хийж өгөөд яллаа. Надад өөр сонголт байсангүй. Чиний хувьд өөдгүй эмхтэй төдий амтан байсан гэж дурслах болсонд үнэхээр хэцүү санагдаж байна. Чамаа гэсэн хайрынхаа оронд би их орноо сонгосныг минь ойлгоорой. Би чамд хайртай. Зүгээр л гэртээ хайр. Гудамжны төгсгөлөөс автобус явж байгаа. Чи... Үнэхээр террор пак байж чадна гэж үү? Мэдээч хэрэг.